2008 оноос өмнө Монгол улсын иргэнд гэр бүлийн хэрэгцээний зарлалтаар 0.7 га газрыг үн төлбөргүй эзэмшүүлдэг байсан. За харин 2008 оноос хойш хууль өөрчлөлт орсноор иргэн бүрт эзэмшүүлдэг болсон. Газар өмчлөлийн тухай энэ хуулийг 7 удаа сунгасан байдаг. Хамгийн сүүлд энэ хуулийн хугацааг сунгахад ирэх сарын 1-ний өдөр иргэн бүрт үн төлбөргүй газар эзэмшүүлэх хуулийн хугацаа дуусч байгаа учраас за энэ хуулийн хугацааг сунгах шаардлагатай болсон. Иймээс ирэх 10 жилийн хугацаанд иргэн бүрт 0.7 га газраа өмчлөж авах боломж бүрдэж байна. За өмчлөх газрын байршлыг бол жил болгон газар зохион байгуулалтын төлөвлөгөө гэж гарч байгаа. За улсын хэмжээний газар зохион байгуулалтын төлөвлөгөө засгийн газар батлана. Аймгийн газар зохион байгуулалтын төлөвлөгөө бол аймгийн иргэдийн хурал батлаж байгаа. Сумдын газар зохион байгуулалтын төлөвлөгөөг сумын иргэдийн хурал батлаж байгаа. Тэгээд тэр батлсан төлөвлөгөөний дагуу тэр газар хувьчлах асуудал бол явагдана. Өнөөдрийн байдлаар Монгол улсын нийт иргэдийн 18.7% нь газар өмчлөж авсан байна. Иймээс ирэх 10 жилд үлдсэн 80 гаруй хувьд нь газар өмчлөх ажлыг эрчимжүүлэхээр энэ хуулийн хугацааг сонгож байна. Мөн засгийн газрын хуралдаанаар 5-7 нүүрс тээврийн жолооч нарын нийгмийн асуудлыг шийдэхээр боллоо. Өөрөөр хэлбэл 5-7-оос гашуун сухат хүртэлх тээвэр хийж байгаа жолооч нарын амрах авто цогцолбрыг барьж байгуулахад 10 тэрбум төгрөгийн санхүүжилт хийхээр төлөвлөж байна. За нөгөө талаар тээврийн байгууллагууд өөрснийх нь одоо зохицол талбайтай байж байгаа хэвээр. За жолоочныхоо одоо төлбөр буюу одоо цалин хөлсийг тогтмол өгж явах хэвээр, амралтын байраар хангаж явах хэвээр. За энэ утгаараа одоо энэ өнөөдрийн хийж байгаа энэ зогсоол талбай бол бас энэ хоорондоо бол тэрэлтийн үйл ажиллагаа уйлцэг ийм амрах одоо ийм цогцлбрыг бол бий болгож байгаа. Цогцлбр маань өнөөдрийн орж ирж байгаа нөхцөл байдлаар бол нэг 10 тэрбум орчим долларын төгрөгийн ийм одоо хөрөнгө оруулалт өхий ийм санд бол орж ирж байна. Зөнгөрсөн 7 хоногт ерөнхийсэд хүрлсөх гашин сухат банктад ажиллаж нүүрс тээврийн нөхцөл байдлаа танилцсан. За энэ үеэрээ жолооч нарын нийгмийн асуудлыг шийдэх хүсэлтийг үндэслэн засгийн газрын хуралдаанаар дээрх шийдвэрийг шуурхаа гаргасан болохыг онцоллоо.